Энэ бол яг бас үний юм бэлээ, энэ нөгөө цагаан дээр хараар бичигдсэн. Тэгээ энэ CN3 гэдэг Солонгосын Ли Жүнэ Хүү гэдэг захиралтай энэ компанид зарсан баримт нь энэ байна. Энэ бүх гишүүдийнх нь хурлын шийдвэр энэ байна. Гарын үсгээ зурцсан, тамга дартсан. 2011 оны 4 сарын 22-ны өдөр коллегийн Дэмбэрлийн данс руу 237, ганц сүхийн данс руу 607, ган тулгын данс руу 607 мянган доллар орсон баримт нь энэ байна. Энэ дээр нь бичиж байгаа 1 сая доллар төлсөн гэсэн баримт нь бас энэ байж байна. Ингээд итгэмжил хийгээд өгчихсөн. Энэ одоо тохир овогтой чимдийн ган тулг ган сүх гэдэг энэ одоо иргэний үнэлэх гэрийн хаягтайгаа ингээд байж байна. Нотротын уулбар нь үнэн шүү дээ. Тэгээ ийм хүнийг заавал одоо ингэж үгүй нэг ерөнхий сайд маань өөрөө уул уурхайтай лиценцтэй холбоотой хүмүүсийг засгийн газарт оруулахгүй, кабинетаа оруулахгүй хоёр нөхрийг маань гүтгэж яагаад буцааж исэн шүү дээ. Яагаад ийм хүнийг оруулаад байгаа юм? Би энийг л ерөнхий сайдаас асуух гэсэн юм. Ийм баримт нь бэлэн байж хад одоо манай нэмдэр сайд бол байж энэ та шудраг сайд сайн хүн. Яагаад дуурахгүй байгаа юм бол? Их хурлын дарагт нэг хүсэлт байна. Энэ их хурлын гишүүдээ гараад явцсан хагур энэ конофор нь оролдох, картын суглах ийм юм хийгээд байгаа юм аа. Энэ ширээн дээр тавьсан бичиг баримт хүртэл алга болчих юм. Улсын их хурлын хамгийн газрын дарагт хамгийн газарт хилээд камераараа шүүгээд өгөөч гэхээр олдохгүй. Тэгээ энэ дээр одоо энэ улсын их хурлын гишүүдэд бас нэг анхааруулга өгмөр байна. Энэ нэг нэгнийхээ карт мартаар коноп монопор оролдог явдлаа одоо болооч гэдгийг одоо бас хүсэлт гэх юм удаа. Амонкод гишүүний тэр карт оролдсон, ширээн дээрээс юм алга болсон гэдэг асуудлыг энэ тамгын газар анхаарна шүү. Тэгээд тэр юм ямар юм алга болсон тэрний ягаараа ярьж олж асуудлыг шийдэх ёстой шүү.